байна уу? Аа харин бид нар энэ 3 сар багтаага татвар өрөө дарах гал ажиллаал цаг тухай бүтэн татвараа төлөхгүй байгаа бидний буруу л да. Тийм. Гэтэ бид нар татвараа төлөхөө бол ойлгож байгаа. За, ажлыг нь салгардуулж байгаа дуучлаарай. За, уучлаарай. Өө дарга. Мэ энэ хүсгэл үзүүлэх тухай тушаал. За. Наатаа тэгээ хурдан гаргаж өгөөрэй. Өөрөө орж ирэх мэрэг авах гээд яад юм те. Таг мартцсан байх шүү дээ. Хүндэтгэл үзүүлэх тухай тушаал хэр яадгийг. Ийм байхгүй юм дөө. Энэ жил сог огчийн чинь 30 насны төрсөн өдөр байхгүй юу? Тэгээ манай зуглаач дэгийн 25 насны ой. Тэгэд энэ хоёр дээр нэмээд нэг 3 хүн байгаа. Тэгээд энэ 5 хүний төрсөн өдөртөнд зориулаад нэг 7 7 сая төгрөг цохоод тэгээд төрсөн өдөрт нь хүндэтгэл үзүүлж байгаа юм. Пээ. Тийм амар гавьяа байгуулсан хүмүүс идэм үү? Үгүй хэлээд штэ. Төрсөн өдрийг нь тэмдэглэж байгаа. Гэхдээ энэ чинь ганцхан манай байгууллага биш штэ. Бүх төрлийн байгууллага л ийм уламжлалтай байдаг. Тэгээд энэ гэрэн дээр энэ жил би хяналт тавьж байгаа. Яана. Тэгэд юу вэ? 5 хүний толоос 35 сая төгрөгөөр ингээд зүгээр төрсөн өдөр тэмдэглэхэд зарцуулах юм тий. Энд ч одоо татвар төлөгчдийн мөнгө үсттэй. Хөөрхийн хүмүүс тэнд өдөр шөнөгүй ажиллаж татварынхаа өрнөөс гарч чадахгүй тийм чартааж хат татвар төлөгчдийн мөнгөөр ингэж хамаагүй нэр гэж болд юм уу? Ямар амар. Тэг ганцхан миний дүү манайх болохгүй. Мэ эсвэл чи энийг хянах юм уу? Аа, би одоо хүний төрсөн өдрийг хянах уу? Тэ? It's the motherfucking Eagle Double G. Snoop Dogg.